Шон мөнхөөгийн оюун чимэг танилцуулнаа. Эндэрт төрж байна танайг. Улс их хурлын дарга эрхэм гишүүдээ Эдийн засгийн байнгын хорооны 2020 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаар Улс их хурлын гишүүн Баттамар Амар Төвшин Булган Туяа Жавхлан Ундрам нар 2020 оны 8 дугаар сарын 20-ний өдөр Улс их хурлд өргөн мэдүүлсэн зээлийн хөг бууруулах стратеги батлах тухай Улс их хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг хэлэлцлээ. Улс их хурлаас коронавируст халдварын цар тахлын үед санхүү эдийн засгийн тогтвортой байдлыг хангах эрсдлээс урьдчилсан сэргийлэх төрийн үйлчилгээнд цахим шилжилт хийх арга хэмжээний тухай 2020 оны 32 дугаар тогтоолыг баталсан бөгөөд уг тогтоолд банкны зээлийн хүү болон зээлийн их үйлсүүрийн зардлыг бууруулах чиглэлээр арга хэмжээ авч холбогдох хууль тогтоомжийн төслийг өргөн мэдүүлэхээр заасныг хэрэгжүүлэх зорилгоор уг тогтоолын төслийг боловсруулж өргөн мэдүүлжээ. Засгийн газар Монгол банк санхүүгийн зохицуулах хорооноос хамтран коронавирус халдварын цар тахлаас урьдчилсан сэргийлэх тэмцэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн дагуу зээлийн хөг бууруулахтай холбоотой бодлогын хэрэгслийг ашиглаж гадаад валютын хадгаламжийг албан журмын даатгалд хамруулахгүй байх, харилцагт дансанд хүү тооцохгүй байх зэрэг богино хугацааны арга хэмжээг яралт авч хэрэгжүүлж байна. Гэвч коронавирус халдварын цар тахлын үргэлжлэх хугацаа тодорхой бос байгаагаас цаашид нийгэм эдийн засгт учирч болох эрсдлийг бүрэн тооцох боломжгүй үүсэт байгаа сөрөг нөлөөлөл арилгах цаг хугацаа тодорхойгүй хэвээр байгаа энэ үед дунд болон урт хугацаанд зээлийн хөг бууруулахад баримтлах бодлогын чиглэлийг тодорхой болгож санхүүгийн зуучлалыг хэвээр хадгалах санхүүжилтийн их үйлсүүрийн өртөг зардлыг бууруулах нөхцөлийг бүрдүүлсэн эргэцүүлэн зохицуулалт бий болгох шаардлага үүссэн гэж хувьс наачлагчид үздсэн байна. Дээр дурдсан нөхцөл шаардлагын дагуу улсын хурал Монгол Улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйл заасан бүрэн эрхийн хүрээнд зээлийн хөг бууруулах стратеги түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээг батлан хэрэгжүүлэх шаардлагатай байна. Хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн Ил Инх хамглан Тэд Орч хаанд Б Баттамар Б Жавхлан Х Болорч улан Им Оюун Чимэг Б Инх Баяр Х Ган Хоёг Ц Цэрэн Бунцаг Ж Бат Эрдэнэ Ж Ганбаатар нарын гишүүд асуулт асууж үг хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дээрх тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улс их хурлын эрхэм гишүүдээ зээлийн хөг бууруулах стратеги батлах тухай улс их хурлын тогтоолын төслийг хилэлцэх эсэх хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.